За Австрали улсад очсон Монгол иргэн шин төрлийн одоо коронавирусээр халдварсан тухай мэдээлэл ташаа байсныг эрүүл мэндийн яамнаас яхих мэдээллээ. За үүний өмнө тус яам 13 цаг 30 минут хувьд мэдээлэхдээ энэ сарын одоо 25-нд хийсэн лабораторийн шинжилгээгээр шинэ коронавирус талдвараар Монгол улсын иргэн одоо өвчлөсөн болох нь батлагдлаа хэмээн Австрали улсаас дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар дамжуулан мэдээллээс юм а. Гэхдээ энэ мэдээллийг эрүүл мэндийн яам Австралийн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дүрмийн хэрэгжүүлэгч байгууллагатай холбогдсон нягтлан шалгахад Монгол улсын иргэн шинэ коронавирусаар халдварлаагүй болохыг тус яамд мэдээлжээ. За их сурвалжаас нэгтлсэн мэдээллээр Монгол улсын иргэн халдвар аваагүй харин халдвар авсан хүнтэй онгоцоор Гуанжуугаас Мельбурн нисэж очсон юм байна. Эрүүл мэндийн яам халдварт өвчин судлалын үндэсний төвд ямар мэдээлэл ирсэн бэ гэхээр Австралийн эрүүл мэндийн газраас танаа иргэн 19-ны өдөр Гуанжуугаас Мельбурнд буухдаа одоо халуурсан. Тэгээд лабораторийн шинжилгээгээр вирус илэрсэн гэсэн ийм мэдээллийг бид нар анхдагч мэдээллийг авсан. Энэ мэдээллийг нэгтэлж Австралийн эрүүл мэндийн газартаа бид нар өөрсдөө бичиж холбогдлоо. Мөн одоо имейлэр тайлбар авсан байгаа. Ингэхэд бол тухайн халдвартай иргэн нь Монгол улсын иргэн биш. Монгол улсын иргэнтэй онгоцонд ойрхон явсан хятад улсын иргэн гэсэн ийм одоо байдал тодорлоо. Тэгээ Мельбурнд одоо яг халдвартай байгаа нэг хүн бол хятад улсын иргэн байна. Тэгвэл олон улсын эрүүл мэндийн дүрмийн 44-р хэсгийн дагуу бол тэр 1-р хавьтал болсон бүх улсад одоо энэ иргэл мэдээллийн системээр мэдээж ажилтгийг мань энэ гормийн дагуу бид мэдээлэл аваад яаралтай итгэвчэж ажиллалаа.